Бидний биеийг бүхэлдэн бүрхсэн хамгийн том эрхтэн бол хайрс, байгалийн хүчин зүйл, бидний амьдралын буруу хэм маягаас болж өнгө зүсээ алтан гундаж хөгшөрч байдаг. Үүний нарийн учир шалтгааныг мэрэгжлийн эмчээс тодруулцгаая. За, ер нь бол хүний арьс 25 наснаас эхэлж арьсны одоо жинхэнэ давхраг буюу гадар хэсгийн хоорондын холбоос суларснаас болж одоо коллаген эластин уургийн дутагдлаас болж арьс маань хөгшөрч эхэлдэг. Наснаас нь тохирсон одоо арьсны арчилгааг 25 наснаас эхэлж хийх ёстой. Арьсны одоо эластин коллагенийн нийлэгчлэлт бол 30-аас дээш наснд илүү дутагтай, 35-аас дээш бол багасж нөхөх шаардлагатай болж ирдэг. Ийм үед бол дотроосоо коллаген уух буюу манай энэ хефо аппаратанд одоо арьс чангалах эмчилгээ хийлгэснээр коллагены өсөлтийг бол эрчимтэй нэмэгдүүлнэ. Арьс эрүүл залуу шинж чанараа хадгалахад хамгийн чухал нөлөөтэй коллагены нөхөн төлжилтийг идэвхжүүлэн шинээр үсгдэг. Мис заслын бус аргаар арьсыг өргөх чангалах үйлчилгээтэй ультраформер 3 аппарат нь гоо заслын эмчилгээний хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи юм. Аппаратны ерөнхийдөө гол зорилго нь бол мисийн бус аргаар арьс өргөх буюу лифтинг хийх энэ аргаараа бүртгэсэн. Тэгэхээр хүмсэл өргөж болно, нүүрний хоёр хацар дэшээ өргөж болно, тодорхой хэмжээний нарийн өршлөөнийг алга болно, давхар бид гэдэг онцгороо биеийн хэлбэрийг засч өгнө, өөхөн давхрыг хайлуулж өгнө. Ерөнхийдөө энэ үйлдэл дээр энэ аппаратыг ашиглаж болно доо. За, аппарат нь өөрөө бол хит авиаг ашигладаг аппарат байгаа. Тэгэхээр ерөнхийдөө өдөр тусам бидний эхо аппаратанд ашигладаг технологиг арай илүү нэгтрүүлсэн гэсэн үг тийм. Арьсны доор тодорхой хэмжээний гүнд ороод бид нэр өөрөө тэр гүнгээ сонгон тухай хүнийхээ арьснаас шалтгаалаад тэр газар нь ороод коагуляц буюу дулаан үүсгэн арьсыг жоохон гэмтээж өгнө гэж ойлгож байна. Гэмснээр сорвжилт үүсээд сорвжилтын коллаген ууч хувраад нийтдээ гадна төрх дээр арьс нь өөрөө чангарч өргөжсөн тийм байдал харагдана. Жишээ нь одоо би энд 4.5 гэсэн хошуу байсан байгаа. Тэгэхээр 4.5 мм доор арьсны гадруугаас доошоо 4.5 мм доор дулаан үүсгээд энергиээ цуглуулж чадна гэсэн үг тийм. Жишээ нь энэ одоо нүүрэнд хийдэг хошуу ийм байна. Биенд хийдэг хошуу ийм байна. Яг бол биенд илүү том талбай дээр бид нэр ажиллана, илүү гүн орно. Энэ 4.5 мм орж явахад энэ хошуу нь 13 мм гүнд орж ажиллана гэсэн үг тийм. Аппаратанд ороход унчаар нэг 20 минутаас 2 цаг болно. Мэдээж тухайн хэмжээний талбайнаас шалтгаална. Жижиг талбай дээр бол мэдээж хурдан дуусна, талбай томсох, эсвэл олон талбай дээр ажиллах юм бол хугацаа мэдээж нэмэгдэх болно. Аппаратанд орсныхоо дараахан ерөнхийдөө бол нэг 20-30% нь үр дүн шууд нүдэн дээр харагдана. Тэр нь өөрөө ямар учраас харагдаж байна гэх юм бол арьс өөрөө чочлоос бол чангарж ийн гэсэн үг тийм. Чангарсан тэр дүн харна. Тэгээд үлдсэн үр дүн нь болохоор дунджаар 4-6 лонгонд гарна. Энэ хугацаанд юу явагдаж байна гэх юм бол арьсан дээр тодорхой хэмжээний өрөвсөл явагдаж байна. Тэр миний урд нь дурдж ясан шиг сорвжилт явагдана. Сорвжилт нь өөрөө коллаген болж хувирахын тулд ремоделинг хийхэд бол 4-6-7 хоног хугацаа байна. Энэ бол бидний өөрийн нөхөн төлжих чадварын хугацаа. Энэ хугацааны дараа жинхэнэ одоо арьс өргөгдөн чангарах тэр дүр нь 2-6 сарын дараа бидний нүдэн дээр илүү их дотор гарч харагдана. Ультраформер аппаратын давуу тал нь юу юм бол та аппаратанд ирээд 20 минутаас цагийн дотор аппаратанд орж эмчилгээнд орчхоор буцаад та энгийнхэн амьдралд шууд буцаж орж болно. Буцаад ажлынхаа чадамжийг алдахгүйгээр та өмнөх ажилдаа очиод ажлаа цаашаа гүйцэтгээд ингээд явах нь энэ аппаратны давуу тал юм байна. Ерөнхийдөө бол одоо бидний амьдарч байгаа 21-р зуунд технологи маш их өндөр хөгжиж байна. Технологийн салбар ганцхан одоо техникийн салбарт биш те эрүүл мэндийн салбар, гоо сайхны салбарт маш их өндөр зэрэглэлийн, өндөр үр дүнтэй аппаратуудыг бидний гарт, эмчнэрийн гарт олгож өгж байгаад маш их баяртай байгаа. Тухайн хүн хэрвээ ямар нэгэн эмчилгээнд орохыг бол мэдээж зөвлөгөөнд орох хэрэгтэй. Зөвлөгөөнд ороод ямар төрлийн аппарат байна уу, тарилга байна уу тэрийг зөвлөгөөн дээр сонгогдоод ямар эмчилгээ нь хамгийн үр дүнтэй, та үр дүнгээ богино хугацаанд хармаар байна уу, урт хугацаанд хармаар байна уу тэрнээс нь шалтгаалаад бид нэр өөрсдийнхээ эмчилгээний програм зарчим гаргаж өгдөг. Хамгийн гол нь юу вэ гэвэл танд өөрт чинь ямар юм хэрэгтэй гэдгийг зөв тодорхойлох хэрэгтэй. Хэдэн наснд ямар эмчилгээ хэрэгтэй гэдгийг та ирж манай зөвлөгөөнөөс аваарай. Богино хугацаанд ямар ч төрлийн өвчлөлийг арилган хүний биед хор нөлөөгүй эмчилгээний үр дүнгээ хурдан өгдөг ультраформер 3 аппаратаар доктор Чингүнс эстетик клиникийн чадварлаг хамт олон үйлчилж байна. Та зайсан дах гэрэл тодгонд байдалтай Чингүнс эстетик клиникийг зорж залуу сайхан төрхөө хадгалаарай.